За, Булган аймгийн Хангалсан Ялан тосгон төвийн ажил байгууллагын Сүргийн нүх компани захирал Мөнхбат байна. За, манайх одоо анх 2003 онд 8 нэрийн хүнсний дэлгүүр ажиллуулж эхлээд 2012 онд манай компани одоо зүгийн аж ахуйн чиглэлээр бас үйл ажиллагаа шинээр одоо нээж өнөөдрийг хүртэл одоо зүгийн аж ахуй эрхэлж байна. А зүгийн бүлийг одоо 300 бүл хүртэл одоо өсгөж ирсэн. Өнөөдрийн хувьд бол одоо 70 бүл зүгтэй үйл ажиллагаа явуулж байна. Ингээд зүгийн бүтээгдэхүүнүүдээ зүгийн бал, чили, мөн эрүүл мэндийн бус бүтээгдэхүүнийг Улаанбаатар хот, Эрдэнэт, Булган аймаг мөн одоо Ялгантаа өөрийн нэрийн дэлгүүрээр зарж борлуулж байна. За, зүгийн аж ахуй бол ерөнхийдөө бас байгалийн болон тарвал ургалын гарцыг 30-аас 60% нэмэгдүүлдэг хамгийн байгалийн одоо эко аж ахуй юм аа. Ийм учраас зүгийн аж ахуйг одоо анх. Мөн одоо зүгийн аж ахуйгаас гарч байгаа бүтээгдэхүүнүүд бүгд одоо эрүүл мэндийн бүтээгдэхүүн байдаг учраас энэ бүтээгдэхүүнүүдийг одоо мөн ойрын хотууд, ойр сумдууд мөн одоо Улаанбаатар хотын хотын зах зээлд одоо нийлүүлээд өнөөдөр хүртэл ажиллаж байна. За, 2023 онд манай компани одоо бас яг энэ зүгийн бүтээгдэхүүнээрээ олон улсын органик ийм одоо батламж авсан байгаа. Энэ нь бол одоо бас гадаадад зүгийн балаа экспортлох тийм бүрэн боломж нэгдэж байгаа юм. Тэгээд ер нь бол хэтийн зорилго бол бас зүгийн бүлээ нэмэгдүүлэх, зүгийн бүтээгдэхүүнийг одоо бүр гадагш нь гаргах, мөн одоо зүгийн тэр дагавар эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүдийг стандартын шаардлага хангасан сав боодол савлаж мөн одоо зах зээлд гаргах ийм зорилготой ажиллаж байгаа. Мөн одоо бүх хаяг шушгаа өөрчилж савлгаануудаа одоо шинэчлэхээр ажиллаж байна. Одоохондоо одоо бас бага сарын дотор одоо шинэ халбага зүгийн балыг хийхээр яг одоо бүх тоног төхөөрөмж нь бэлэн болчихсон байгаа. Мөн хэрэглэхэд хялбар, тийм бас одоо аваа явахад цэвэрхэн ийм одоо бүтээгдэхүүн хийхээр яг одоо бэлэн болчихсон байж байгаа. За, манай компани яг одоо үндсэн ажилчин 13 ажилчинтай. Зүгийн аж ахуй дээр бол одоо хоёр зүйчин мөн одоо зуны цагт яг эд одоо аж ахуйн үйл ажиллагаа жигдэрчихсэн үед одоо түр ажлын байраар дөрвөн ингээд авч ажиллуулдаг байгаа. Бүтээгдэхүүнээ бол Ялган тосгонд Отгон-Тэнгэр үндэсний дэлгүүртээ одоо зарж борлуулдаг байгаа. Мөн одоо 99 98 55 11 гэсэн утсаар захиалга авч захиалгын дагуу үргэлж үйлчилдэг байгаа. Ингээд та бүхэн одоо манайхаар үйлчлүүлээрэй.